CS LOL. Яг энэ шантра явчих юм бах та. Чи ядчих чагаар А ихгээ тэрч явж байхаар тарьтай дэрий да. Гадруу ингэж далдаж ичээ сусаар шээвээ мөн ам шүү бэ. Хай болох ш. Юуруу сусаар шээчлээ гөлөг. Гөлөг гөлөг гөлөг. Стакл чим стаклд зэрэг мэрэг дээр ингэж олон юнит дээр энэ сүнсээ явуулаад эргүүлж ирэхээр ингэж амар олон юу аваад байгаа. Амар их дэмж аваад байгаа хөөхгүй. Ихэн ажлаа хагдаг батруугаас тээ. Энийг гэрте туршиж болохгүй шүү. Эцэг ихээсээ тусламж авч ийж. Эцэг ихийн хяналтанд ор туршиж үзээрэй.
Ярих гэдэг бай. Харах юм байна уу? Харах юм байна, харах юм байна уу? Аа, гоо нэг юм бороо.